ярээдээ гач ди наач нарээд энднэ. Хүү юу ярээд байгаа? Хоцорч ирчээ шийтгэлээ хүлээ за. Ээ арай өөр юм өгч болохгүй юм уу? Тэглээ чиний чинь нэг шийтгэл гэж хүлээж авахгүй үсттэй. Тин штэ. За босоо бос бос. Арай ч штэ. Ингээд байл бүөр хүн шийтгэл өгөн шүү. Харин тий. Сэно. Сэно. Чамаа хин гэдэй? Санчир. Санчираа хоёлаа ганц зураг даруулчих уу? Тоглоод байгаа юм. Санчираа. Энийгэрээ. Ер нь техник технологийн ирээ үед амьдрна гэдэг чих их амар юм уу? Над руу бичдэг залуучуудын Facebook руу н ороод харьцаг өгөөгөө шийдчихин. Тийм баа зү. Гэтэ чиний уулзсан залуус чинь яг зурган дээрээ дажуу гардаг ч гэсэн уулзаад үцхээр аарсан царай төрхөнд халагддаг гэдэг. Харин тийм л дээ. Хөөе, ингээд чи яагаад Facebook ашиглаа болчихв? Үгүй яах штэ. Сошиал орчин чи айгу төвхтэй. Дээрэс нь стресс түлээд ах юм штэ. Тэглээш надад ер нь амьд харилцаа илүү таалагддаг болоод аа. Тийм шүү. Жишээ нь мөнхөө битгэ хоёр ч ихсэн бэби эндээ захаа бичдэг. Муудалцсан, маргалцсан үед захинуудаа уншихаар нэг л тийм санаал. Тэгэл нэлцэн бид шүү. Хөөе, хонгороогүй. Тэг ясан чи битэрс гайхуулаад байна уу те? Тийм шүү дээ. Гүй, аалаа гэж дээ. За, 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 найз нь тавлж яах ч юм. Нэрээ гээл мөнхөө битгэ хоёрыг хөвшөрхөөр манай хүүхдүүд ч ихсэн бид нар шиг ингээд ярэл гэж хах та. Юу гэж? Манай аавч хоёр фэйсбүүкээр танилцсан байлээ. Ээж аавруу санаадгүй вэв дарж явуулаад. Тэгсэн чинь аав зөрүүлж өдөр шөнө дүнгийн чат пицээр агаа суудсан байлээ гэж юу? Чи яасан муухай юм бэ? Йоо. За, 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 найз нь тоглосон юм аа. Би галлаа шүү дээ. За, за, тэгвэл найз нь төрүүлж очиад шийтгэлээ бодоо хүлээж ий за. Бай. Баяртай. За. За цагөлцөн. Өнөөдөр нэг өнгөө кино үзэхэндээ. Үгүй ээ, шийтгэнэ. Ой. Азан цагаараа шийтгэлгүйгээ суулчвал яах вэ? Тэгвэл өнөөдөр би азтай өнгөө кино үзэх нь вэ штэ. Үгүй ээ, өнөөдөр заавал шийтгэнэ. Хоёр шийтгэл байна. Баах чи яасан муухай юм. За тоглосон юм аа. Сэнэнэч та. Тайлбар хийж аваа нэстэ тий. За ингээд уянгагийн гахааны үлгэрийг үзцгээе. Гүй. Би я гэрээсээ гараад тэгэд түлхүүрээ мартцсан. Гүй, ерөөс мартааг. Яг гэрээсээ гараад хаахаа төвчээд тэгээ доошоо буужсан тэгэхгүй. Аа, эмээ тэгээ таарцсан уу? Би шал өөр юм ярих гээд штэ. Доошоо буужсэн чинь нэг эмээдээ тараад гэтээ өөр эмээтэй. Тэгэд тэр өвөө биш тэр эмээг хөргөж өчөөд ирсэн байхгүй юу? За, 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 за. Хоцорсон бол хоцорсон. Дөрөн бол дөрөн. За, сугал. Хэрвээ шийдэглийн сугалчвал миний өрхөн найзууд арай ч юм олонтой газар найзгаа шийдэхгүй үстэй. Чи намайг яалаа? Найзгаа уучлаарай гэхгүй. Тэгвэл энийг анхын санаачллаа. Оо, би би би. Та нар дандаа хоцроод исэн биз дээ. Чи бүр хонгорог хоёр удаа яаж шийтгэлээ? Тийм биз дээ. Хөөе, хоёроо. Тийм шүү дээ, тийм. За, тэгэлээр. Тэр улаан цэцгэстэй залуу байгаад дээ. Тэр улаан цэцгэстэй залуу дээр очиод нэг сайхан дуу аялаад энэ цэцгийг өгч өгч. Зал тэр үү? Аха. За болоо. Наа чи ёстой. Хитэрний ёстой болоо. Хүү, ишитгэлээ биелүүлэх үү? Ээ, найзуудаа наа чи арай хитэрний. Тэр хөрхөн жоох хөгтөд өгч ил та. Үгүй ээ. За, баглаа дээ. Йоо. Адилтай бол адилтай. Мунда баглаа дээ. Яаж тийм? Яг ч утсан. Ой.
хайрыг би хайрыг би мөрөднө. Гэтэл хайрыг чи хүсэгвэ. Имэл хайрыг хинээс ч илүү хүссэн би. Инэри гинэ хармэ. На. Энэ ширэлт чи өөрт үлдээ цай. Эмэгтэй хүн чам цэцэг өгөөд тах чинь. Баялаа гээд авч өгөх юм уу? За зүгээрээ зүгээр. Тэр чинь тэглэжтэй ч үгүй залуул нь шүү. Ямар залуу яасаа? Царай мутэл залуу гэсэн шүү дээ. Аа чи зүгээр. За. Одоо охтын цаг минь нэг. Нэдэж чинь явлаа. Чи тэр гоё залуутайгаа гоё киног үзэрэй заа юу. Бас ууралч уу. Үгүй. За зүгээр. Киногоо гоё үзэрэй заа юу. Орой залгаарай. Я. Тэ яв. Ай зүйри. Бислэгч хийх юм байна. Detective Muldoon. This is Peter Spencer. Something happened to me at 44 Rayburn Drive. Someone was murdered at that house. Why did you never go into that place? Something never felt right about it. Looks like we got another one. Do you think that the body we found is related? Хөөе. На. Ундага. Миний ундаа. Би юм ундаа уудаг хөлтэй. Мөнгө нь авчихав. Тихгүй юу? За тоглосон юм аа. Чи надад дугаар өчгдөх үү? Давар чадахгүй. Зүгээр мессеж чирээ. Тэ залгаарай. Би угаасаа залгахгүй. Гүш үнгаа чи надад туцаа болчихдгүй. На хар урсан даардаг юм уу? Тийш дээ. Би ч гэсэн мөнхөөрөөгөө чатчихвэл бичих нь дээ. Тийш. За, ганцхан өндөр арич чи тий. За, чи хин рүү бичих гэж байгаа юм бэ? Саяны залуу юм уу? Йоо. Тэрвэл дотог ч тий. Харил та харил харил. Ой. Яаж сэрэт их баа. Манай мөнхөг ихтэй гүцэхгүй мэн үү? Аа, чихсэхгүй, мөрөөдцгий. Манай бов хажуу тамааг үзэрэл. Ээ. Ямар сонирхолтой гар вэ? Уу, юундаа шуулаад байгаа. Тгийж яхих юм бол дуудах нэрийг эцэг, дурсагдах нэрийг өөрөө ордог гэдэн шүү. Тэгтэй чи нэрийн лам өгсөн гэсэн. Хөөе. Тгийж ярих юм бол танаа тийм мөнхөөч ин чамаг тоогч завгүй тийм бисигээ тоглоо байж байгаа ч тий. Харин солонгоогүй. Чам бүр мессеж бичих ч юм байхгүй болохоор чи атаргач өглөө юу? Аа. Хөөе. Юу гэдэг чи? Хөөе, хөөе, хөөе. Мочери эрэнэж эрэнэ хараагүй байх.
зөөгт залуу юм шүү. Хариу бич бич. Сайн байна уу өглөөний мэнд? Сайн байна уу? Юу захиалах вэ? Дөрөнг капучино авч ухаар. За. Нэг нь халуун шоколад болгох чи. Баярлалаа. Баярлалаа. Баш, баш. Бэна. А чи хаана вэ? Уучлаарай. Би бодохдоо танаа нөгөө нэг ирэх юм болов уу гэж бодоод. Уянга. Сайн мэнэ юу захиалах уу? Гүүг үү? Захиалах хөхгүй.
Хараа. Тран. Вау. Гоё нэ. Энээр ямар гоё зурсан юм. Тийм байна уу? Тэр юм. Хараа. Одоо би чамаа зураад өгөө. Тэх юм уу? Нашар. Хөдөлгөөнгөө сууж гараа заая. Хара, битүү хэлээр өгсөн. Харин хөдлөө штэ. Йоо, хара, битүү хөдлөө л та. Чи яа уурлаад байгаа юм бэ? Би хөдлөө штэ. Йоо, хара. Чи гээ намайг уурлаад байхад юунд уурлаад байгаа? Юунд уурлаад байгаа ингээ уурлуулад яадаг үзтэ. Чи тэгээ бүр нэртиг нь бэрээд аваад зодчих. Таран. Наадах чи юу юм? Чи. Чи би чамайг ингэж гоё зурж ахт намаа тгий зураад ахт яа дий. Битгий хөдлөөдэй гэдэг ахт хөдлөөд захар чи ингэж зурхгүй яадаг юм. Дахиад ууралцсан уу тэгээд? Үгүй. За за хараа. Уурах яах вэ? Одоогой зурах уу? Мэрэм. Хм. Тэгэж зурхгүй. Тагай зурн цай. Чи хөдлөхгүй шүү дээ. За. За. Хүй. Гинт нэрний дэжиг газар идэх гэсэн шít. Миний над нэг ороод үзэх юм уу? Харин найз энэ хооронд нь дэлгүрхсэд байж идэх үү? Хүй, хаанд орохгүй юм уу? Би дэлгүрхсэд байж яа. Тэгвэл хаанд дэлгүрхсэ л да. Үгүй ээ. Чиний сонголт надад зөгтгөө маа. Тэрнээс ганцаар явсан дээ. Оо. Миний нэг цамсаг ойлгоод ичээ за. Хүй. Хин нэгэн чам руу ямар нэгэн мессеж бичих ч юм уу? Эсвэл залгаагүй юу? Аа, үгүй. Яасан? Аа, зүгээр л. За, за, явлаа шүү. За, тэгт хурдан ирээрээ. За за бэ но. За за. Хүй чи энд юу хийж байгаа? Ажиллал хийж байна. Хара. Мм. Удахгүй үйлмтэй болох гэж байгаа юм чи хоёлаа өмнө жилийн хасаа илүү гоё тэмдэглэх шүү заяа. Мм. Хоёлын жилийнхээ гоё тэмдэглэнэ заяа. Валентинал бодоод байгаа юм уу? Мм. Яа. Таар ямар нэлээ юм бэ? Хата болчих л доо. Гоё юм уу? Валентин урдан болоосай те. Яах ч аа. Тэр чинь асуудын баяр үст тий. Хоёулаа шилэн бэлх хүмүүс хамаагүй болох уу? Гүй. Солонгоо чи чи ямар буруу бодолтой явд юм бэ? За. 2 сарын 13-нд эмэгтэй таалагддаг залуудаа хаашглаа тайлуулж өгөөд тэгээд тэр эрэгтэйд нь эмэгтэй таалагддаг юм бол цагаан шглаа тайлуулж өгдөг гэж байгаа байхгүй юу? Би хурдан шийдэл санчтайгаа өргөхмээр гэнэ үү? Хөөе, солонгоо. Яг сэгэрлээ. Гоё хац. Гэтэ шал балайн.
Би лав яасан ч төрүүлж эхлэад өгөхгүй. Тэгвэл таалагддаг залууга хард суусаар байгаа л алдахгүй юу? Хөөе. Валентин гэдэг чинь шүү дээ, тэ? Эмэгтэйчүүд та нар. А жилдээ нэг удаа зориг гаргаад эрэгтэйчүүд биднэрт сэтгэлээ илчдэг өдөр байхгүй юу? Дэмээрэ. Хөөе нэрээ. Хард суусаар агаад алдчихул яана. Энэ мөс санчирч надад төрүүлж эхлэад өгөх юм биш л дээ. Хүй, 3 хоног үлдсэн биш дээ. Юу ээ? Чаяр эрэгтэй хүнд төрүүлж сэтгэлээ илчлэх гээд байгаа юм шиг үст дээ. Би л авши ицээ. Алцнаас л дээр үст дээ. Хэрэ, туслаа. Зүгээр хэлэг. Уруулаа зүгээр хэлэг. Зүгээр хэлэг. Жаа, эвгүй юм шүү дээ арай. За, уруулаа. Шангээ. Зүгээр бэ. Миний хэр одоо өөрөө өөрийнхөө сэтэж болсон балай балай юм дээ өөрөө орогдвол шийдгүүлээ суух юм. Тэгээ надад гойноо. Хайлга гардаг. Ой, хэрэ. Би түрүүн чам нэг хожоод сахал зурхтаа арай тутуу зурчих. Саантыг сахал зурхи. Хой хой хой. Чи намайг нэг хожоо би чамаа 3 хожоод тээ. Тэгэхэр чи би чамайг их будхам зөв. За цц. Хайлга нэг хартаа. Хөрг харалтаа. Оо миний эмгтээсэн бол хөрг юм байх байсан юм уу? Тэнгтээ. Оо ингээ ирэхлээд ах юм уу? Танай зав. За харин да урал мэдэг. Ой, сая будаа үсттэй дарваас муухай болох гэдэг. Хараа дарваахгүй ярина амслаад үгүй. Дох. Хөөе, хараа. Одоо дууслаа. Бич тийм нэг өнөртэй дах юм. Үгүй, дууслаа нэ шар. Хэлвэ ч дээ. Оо, чи. Оо, болоо бил. Хаал нүтээд гэж тийм дах. Хөөе, хэлэн. Аа, байна миний нэз. Сайн өнгөр минь. Сэнгэлчүүдийн баярын мэд хөргий. Найз минь шоколад тайлуулаад амар завгүй байна. Баярч гэж дээ. Чи хин шоколад тайлуулж байгаа юм? Санчирт уу? Аха. Гэтэ энэ юу юм бэ наа? Зүрхээ хэлбэрт оруулах гэдэг чинь тийм амаргүй юм байна. Гэтэл хурдан айлуулаа санчиртаа хурдгал өмөрөн аа. Арай арай. Уянга ичээч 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 ичээч. За яад юм бэ? Минэд ямар нэг үнд юм хүм үү? Би хинтэй шоколад өгдөг юм. Ай хинт гин шүү. Яг ав нөгөө ширтэлцээд идэг зөөгч залуу. Юу балаарад байгаа? За за би завгүй болчлаа. Дараа ярья. За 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 за. Баяртай. Надаа яга юм жоох байгаа. Түлэгдсэн юм чинь. Хэн хоол түлэгдээд baina. Юу үнэртэй дэн гэдэг чинь нүур будаад балаараадсан. Тэг яага уурлаад байгаа. Би уурлаагүй байна. Түлэгдэхгүй. Чи өөрөө яага уурлаад байгаа юм? Уурлаагүй идэхгүй гэж юм. За төхөй хараа. Уурлах яах вэ? Ярих ярай. Хойлоо шүү дээ. Энэ жил Валентины баяраа. Хойлох наа биш. Олоолаа тэмдэглэл явуу. Яад. Надаа нэг санаа байна. Оо, энэ отоос хизээдээ мэдчихдэг байна. Сэн үү? Сэн байна уу? Та юу цагалах уу? Таны Америк нөхч. За. Тэгэх шүү. Юм асууж байгаа. Дэгдэг. Чанд маа найз солонго таалагдтуу. Уучлаарай. Би тэг ил ойлгосонгүй. За, болиоч те өгшөө. Бид нэр та хоёрыг нэг нэндээ сайн гэдэг юм бид нь штэ.
Тэгээл худлаа нэг нэгнээ гашигтэлцэл явах юм. Чи хөгшө ирэх юм бол жоохон зөрөгтэй байгаа ч. Эмхтэн хүн чан дээр өөрөө хүрээд ирнэ гэж бодоод байгаа юм шүү дээ. Энд нэг копи. За зэ тэгээ удахгүй Валентин боллоо шүү дээ. Хэрэг гарвал хэлэрэй заа. Хүлээж суух юм би. Хөөй. Наадхаа хурдан авчиж чүгэлтүү. За, зэрэгтэй байгаарэ. Амжилт. Хөөй, хөөй. Чи арай эрэгтэй хүнд төрөл сэтгэлээ илчлэх гээд байгаа юм шүү дээ. Хэ? Жохон бардан байл та. Чи ч эмэгтэй юм шүү дээ. Аа, харин чамд энийг өгөхгүйд хэрвээ би чамд үнэхээр таалагддаг бол чи надад маргааш цагаан шоколад өгөөрэй заа юу. Because when it's wrong, it turns your life to grey. And sometimes... Найд үч нөдөө хасаараа сайхан л байгаа даа. Өчтөр читэр шоколадыг санжир давяжууд өгчихгүй. Юу н хитэй болтол над бардан зангаас олж ганцаар явах гисэн. Ээжийн бүтлгүй дүрлэл шиг надад бас тийм болчвол яах юм? За бойлж үз. Ээжийн бүтлгүй дүрлэл чамд ямар хамаатай юм? Санжир чамд сайн. Би бүр мэдрээд байна. Хамгийн гол нь зүр сэтгэлээ таг. Хүй, читгэр салан гарч ирвэл битээ сансараа заа юу? Гол нь зүр сэтгэлээ таг. Бен. Hi babe. Юу гэж инда? Гэр зурвал тийм ч олоо гэж бодож исэн юм аа. Уянга мөнхөө бит гуру кофе шопт энэ түрээд ирэжтэх үү? Яах юм? Зүгээр хүрээд ирээ. Бид төлөөж хурдлаарай заа юу. Thank you.
Баярын минь найзуудаа. Баярлаа. Чам ч гэсэн. Хөөе, салонго. Нөгөө кино театр чи санаж байгаа зү? Миний алдаа. Санчир надад цагаан шоколад өгсөн. Хүй хоёроо. Бид хоёр нэрээ удахгүй салхим гарах гэж байгаа шүү. Хоёр цаг явах уу? Тэгэл да. Тэгдэ? Тэгэд. Гоё хосоороо дөрүүлээ болгоо юм шиг. Тий. Цас айлгаас өмнө. Биш. Валентин байна даа нэг дөрүүлээ зурга авах болчихгүй. Тэгэл да. За, биш. Наа, энэс гарч. Гоё дараарай заяа. За, дөрүүлээ амир. Гоё, гоё инээ шүү заяа. Ийм ухтмаа дахиад нэг. Гэжи тэр болоо савлахгүй юм шиг. Гай суугаад сууж юм уу? Босоогоор нөх юм уу? Тгүүлээр гоё яач. Мац гоё юм байна. Гүй тойл гоё гарцсан биз дээ. Энэ гоё юм байна. Зөв жоохон мэдрэмж төрчих. Аа, энэ гоё юм байна те. Фокус таг. Сэлф гэдэг үү нэз? Хоёр балаа юм чинь тэнэгтдэг биш. Танаа найзууд чинь ийм л юм. Чамаг атаарах хүлх гэж л дуудаж тэ. Шал димэрсэн. Одоо яв яв. Түүний дараа ямар нэгэн хөшөө болж хувирнө. Хүчтэй та харин явах хэрэгтэй болчихлоо. Ээ, жоохон байж байгаа явчих чад тий. Харин ээж дуудаа тарихгүй болох юм шиг байна. Өө. Аште. Ахан тухаа үргэ. Гэлцэр гэлцэр сууч. Бидгүүр нэнд орчуулдгүй яв. Ахан жоогон таксинд явдггүй мэл та. Яас яхан дүү? Най залуутайгаа муудал заяа юу? Одоогийн залуучууд нэрэ. Ганц охин хайрлаад халамжлаад аваа явчих чадахгүй шүү. Одоо ч бүх юм сайхан нээлттэй болж л тээ. Ахыгын үед бүх юм хаалттай. Одоо юун ийм үерхэж нөхөрл хийм байсангүй шүү дээ. Ах нь муу ихнэрийг ах яаж найрж ирсэн гэж садна өй. Хөдөө мал дээр. Бид хоёр чинь нэг нэг морь хэр талаа бүтэг байлаа шүү дээ. Одоо доош яаж яаж уулзах гэж энэ тэнгүү хүн айд. Ястаа нь уулзах болохгүй нүдний болоо байна гэх. Одоо цаг надад болж тээ. Бүх юм сайхан нээлсэн. Ээ тийг гадааш цагаагаар магаар одсон юм сайхан байна дөө. Ирэх газраа ирсэж байх энэ өй. Хэд гарч ийнэ хаа? 10,000. Э? Арайчтай хаа 5,000 гардаг штэ. Үчи энийг харалтай ахын дүү. 10,000 гарсан байна. Ахын юу ч юм бодлоо ярих хэвтэй. Йоо. Ахын чамаа хөлдөхгүй ээ. Чам шиг дүүтэй хүн. Хөлье. Чиний дуртай халуун шоколад. Энийг чамд. Чинь юу та? Надтай үерхэж. Төвшөөрөө чи.
Чиний ээг орлог ингээ өнөөдөр дуусчихсан шүү дээ. Тэгэж дээ миний нэг өнөөдөр болт юм бол чинь аа чөвшөрч гоо. Үсэлцээрэ, үсэлцээрэ. Оо. Хин ямар сонин залуу вэ? Тон дээр нь үсээ тат ядیں۔ ингэж үү?